Дизайн, шийдлийн судалгаа хийх. Сав баглаа боодлын ажлын даалгавар хэдий ч нэ ойлгомжтой байх тусам, за дизайн, шийдэл гаргаж байгаа багт төдий ч нэ зүв чиг болж өгдөг. Дээрх даалгавар болон шаардлагын дагуу сав баглаа боодлын дизайн, шийдэл гүйцэтгэх багт холбогдох судалгаануудыг хийн. За мөн боломжит нийлүүлэгч, хамтрагч нартай ажиллаж эхэлдэг. Сав баглаа боодлын дизайн хийц, шийдэл, материалыг тодорхойлж гаргаж ирэхийн тулд зайлшгүй хийх ёстой судалгаанууд байдаг. Тэгэхээр та зорилттой хэрэглэгчээ, өрсөлдөгчөө буюу лангууг, түнчлэн олон улсын туршлага трендийг, цаашлаад бүтээгдэхүүнээ гаргах зах зээлийн соёл, зан заншлыг судлах хэрэгтэй байдаг. Энэ талаар одоо бүгдээрээ тус бүрд нь дэлгэрүүлж ярилцъя. Зорилттой хэрэглэгчийг судлах. Зорилттой хэрэглэгчийг маш сайн тодорхойлж өгсөн бол энэ үе шатны ажил хөнгөвчлөлтөд ирнэ. Хэрэглэгчийн зан төлбийн онцлог, хэрэглээний онцлог, худалдаа авалтын онцлогийг сав баглаа боодлын дизайн шийдэл гаргах баг бол сайтар судлах хэрэгтэй. Гэхдээ мэдээж сав баглаа боодол талаас гэсэн үг. Хэрэглэгч бүтээгдэхүүнийг хэрэглээд сав баглаа боодлын яадаг вэ? Хайчих тийм үү? Эсвэл хэсгийг нь үлдээгээд буцаагаад хөрөгчөнд хийдэг үү? Тухайлах юм бол бүтээгдэхүүнийхээ онсаар өдрийг хардаг юм уу? Эсвэл юугаар хийгдсэн байна гэдгийг хардаг уу? Цаашлаад сав баглаа боодол дээрх зураг нь амтлах мэдрэмж өдөөсөн байхад ер нь хэр автдаг вэ гэх мэт хэрэглэгчийн далд мөн чанарыг судлаж мэдэх хэрэгтэй байдаг. Өрсөлдөгчийг буюу лангууг судлах. Бүтээгдэхүүнтэй адилхан ангиллын хамт лангуун дээр тавигдж борлуулагдах бүтээгдэхүүнүүд ер нь ямар байна? Хэрэглэгч дэлгүүрийн лангуугаар явж байх нь аль өрсөлдөгчийн бүтээгдэхүүн илүү нүдэнд тусаж анхаарал татаж байна? Өрсөлдөгчдийн бүтээгдэхүүний сав баглаа боодолд гарч байгаа өөрчлөлт, шинжилэлт юу байна? За лангуун дээрээ өрөөтэй байгаа байдал, хадгалалт, тээвэрлэлтийн горимд өрсөлдөгчийн бүтээгдэхүүний сав баглаа боодлын давуу сул тал юу байна? Өрсөлдөгчийн бүтээгдэхүүнийг харангуйтаа хэрэглэгч ямар мэдээлэл авч юуг бодож мэдэрч байна? Хэрэглэгч төвтэй байдал өрсөлдөгчийн бүтээгдэхүүний хувьд яаж гарч ирсэн байна вэ? За тэдэнд мөн ямар сул тал байна вэ гэдгийг судалсан бах хэрэгтэй. Олон улсын туршлага трендийг судлах гэдэг нь сав баглаа боодол үйлдвэрлэгчид тоног төхөөрөмж нийлүүлэгчдийн шинээр гаргаж байгаа бүтээгдэхүүнүүдийн боломж, сав баглаа боодлын өөрчлөгдөж байгаа тренд юу байна гэдгийг судлах хэрэгтэй. Дэлхийн өөрөө хаашаа явж байна? Хүмүүсийн зан төлөв хандлага ямар зүйлд бэлэн байна вэ гэдгийг судлах хэрэгтэй. За ямар өөрчлөлтийг хүлээж авахд бэлэн байх шиг байна гэдгийг та бүхэн судлах хэрэгтэй байна. Одоо ингэж харагдаж байгаа боловч цаашид тэгхэндээ гэж мэдрэгдэж байгаа зүйл бас юу байна? Маргаашийг бодолцсон дизайн хийх буюу одоогийн болон ирээдүйн зах зээлийн чиг хандлагыг бодолцож савлгаагаа хийхэд анхаараарай. За дараагаар нь соёл, зан заншлыг судлах хэрэгтэй. Бүтээгдэхүүнтэй нь ямар зах зээл гарч байгаа вэ? Энэ зах зээлийн нийгмийн соёл, зан төлөвийн онцлог юу байна? Уламжлалт амьдралын хэвшил, зан төлөвтэй холбоотой бүтээгдэхүүнийг та санал болгож байна уу? Эсвэл цоо шин зан төлөв амьдралын хэвшилд чиг хандлага бий болох гэж байна уу гэдгийг сайтар дүгнэж анализ хийгээрэй.